Чингис хааны анхны үг. Талын уудамд нам гүм буцан ирэх мэт болов. Түмэннүүд зөвхөн нэг хүн дээр, шинэ хаан дээр төвлөрчээ. Цагаан сүлд салхинд мандан, алтан нар үүлнээс цухуйж түүнд гэрлээ түгээв. Тэмүүжин цээжээ урагш цэхлэн мянган морины цохилт шиг хүчтэй хоолойгоор хэлэв. Эртний тэнгэр, эцэг өвгөдийн сүлд, бидний хөл доорх их дэлхий гэрчлэг. Өнөөдрөөс эхлэн энэ их талын салхи ганц дуугаар үлээж, энэ түмэн зүрх ганц цохилтоор цохилно. Өш хонзон, ата жөтөө бүгдийг орхи бид ганц хүч, ганц зорилгоор тэнгэрийн доорх бүхнийг нэгтгэнэ. Ядуу, баян, бага, их хэн ч бай, бүгд нэгэн гэрийн гал, нэгэн тугийн сүүдэрт байна. Түүний үгийг сонссон хүмүүсийн нүдэнд гал мэт оч асч, зарим нь догдолж, нулимс дуслуулжээ. Чингис хаан цааш хэлэв. Өнөөдөр би та бүгдэд тан гаргалж байна. Энэ цагаас эхлэн хүчтэй нь сул доройгоо хамгаална. Шударга нь шударга бусыг номхруулна. Зоригтон нь аймхайг зоригжуулна. Бидний замд ганцхан төгсгөл бий. Тэр бол тэнгэрийн ивээлд багтсан их нэгэн улс. Хүчтэй салхи босож, туг сүлдүүд нэгэн зэрэг намирлаа. Морьдын туурайн доорх газар хүртэл түүний үгэнд хариу өгч буй мэт чичирч байлаа. Тэр мөчөөс түүхийн хуудас тэнгэрийн нэрээр шинэ мөр нээв.